боловсролын тухай ерхий хуулийн асуултыг бол байнгын орон дээр ин асуугаа авсан. За одоо тэгэхээр энэ дэд боловсролын болон бусад хуулиас асууя. За дэд боловсролын тухай хуулийн 2-1-ийн засгийн газрын одоо Монгол Улсын засгийн газрын хөтөлбөр за 5 жилийн үндсэн зорилтуудаар бид нар боловсролын бас суурь зарчмуудыг ер нь маш сайн томьёолсон байгаа. Энэ зарчмууд нь одоо энэ хуулиудаар хэрхэн орж ирсэн юм бэ? За тухайлбал энэ 5 жилийн үндсэн хөтөлбөрт бол энэ төрийн өмчлөх сургуулийн засаглалын засаглалыг төрөөс хараат бас болгоно. Эрсдэл орчлыг сайжруулна гэсэн. За энэ залт маань одоо судалгааны их сургуулийн хувьд бол хэр суусан бэ? За хоёрдоорт нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 2-3-1 дээр яаслын үндсний тогтоцоос сэргэж 1-2 хүүхэд тарах үйлчлэгт 2-3 насны хүүхдийг хамруулна. Эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрсдэлт нийгмийн хамгааллын оролцоог нэмэгдүүлэх нэмэлт үзүүлнэ гэж заасан байгаа. За гэтэл энэ хуулийн төсөл дээр маань сургуулийн өмнөх боловсролын тухай боловсролыг бол 3-5 насны хүүхд гэдгээр оруулж ирсэн байна. За тэгээд одоо 2 настай хүүхдийг бүлэг дүүрэлтийг харгалзан одоо цэцэрлэгт хамруулж болно гэж. Энэ бол үндсэндээ одоо хүлээж авах болцгүй болохгүй заалт байна. Сургуулийн өмнөх нас тэр дотроо одоо 3 хүртэлх нас бол одоо таны мэдхүй хөгжлийн хамгийн чухал насаа. Тэр энэ одоо том үеийг бид нэг хайж болохгүй. Тэгээ Монгол ардын намын одоо ард түмэндээ амласан гол амлалтын нэг бол энэ яаслын босролыг сэргэнэ гэсэн заалт байгаа. Тийм учраас энэ заалтыг одоо яагаад ингэ асчваа гэдэг асуумаар байна. За дэд босролын тухайн 6-2 дээр бас байгаа энэ ихтэй сургууль ахин төвчний сургуулийг дагнан эрхэлж болно гэсэн заалт байна. Тэр энэ заалт маань өнөөгийн Монголын нөхцөлд ер нь таарах юм уу? Яг зөв олон улсын жишгээр бол одоо зөвхөн магистрийн болон одоо ахин төвчний сургууль гэдэг сургуулиуд байна. Аа гэхдээ тэр сургуульд тавьдаг шалгуур бол маш өндөр байдаг. Жишээлбэл Америк нэгдсэн улсын хувьд бол одоо тухайн сургууль маань жил тутам одоо тэтэрт доошгүй одоо докторийн оюутнд одоо сургалтын төлөг олгосон. За мөн одоо судалгаа шинжилгээнд 5 сая доошгүй доллар зарцуулсан байна гэх мэт. Тэр ийм амг зөвшөөрөх нэмэлт юм уу? Тэр олон улсад ахсан сургуулийн одоо сургуульд явуулдаг их сургуулиуд тавьдаг шаардлага ийм өндөр байдаг. За гэтэл Монголд одоо ийм өндөр шаардлага хангах сургууль ер нь байх уугүй юу? За сүүлийн асуултын судалгааны их сургуулийн одоо үндсэн концепц яг ямар концепт суурилсан юм бэ? За миний хувьд бол судалгааны их сургуулийг бол дэмжиж байгаа. Энэ бол олон улсын жишг. За гэтэл яг энэ одоо өргөн барьсан төсөл дээр маань судалгааны их сургууль гэдэг бол зөвхөн энтерпренер буюу одоо бизнесийн сургууль гэдэг утгаар хийсэн юм шүү. Яг олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн тухайн одоо доктор болон одоо олон улсын тэтгэлэг хүртсэн оюутнуудын тоо, за тэгээ профессоруудын одоо бие даасан байдал, за академик сургалтын үр нөлөөс төгссөн одоо оюутнуудын ажлын байр гэх мэт олон үзүүлэлт шалгуурууд бол энэ судалгааны их сургуулийн төсөл дээр бол сайн харагдахгүй байгаа юм л да. Тийм учраас үүнийг ингэ тодруулж асуумаар байна. Байхам болсоо энэ маш чухал асуултууд асууж. Сөрш асуулт. За, дээд боловсролын засаглал удирдлагын асуудлаар дэлгэн тарах тодорхой хариулт өгөөд, судалгааны их сургуулийн асуудлаар манай намнан захирал энэ дээр тодорхой хариултууд өгчөөрэй гэж бодож байна. За, би хоёр настай хүүхдийн асуудлаар нэг өшөө төрөөнийхөө ярьсныг жаахан дэлгэрүүлээд ярьчихъя гэж бодож байна. Хоёр настай хүүхдүүдийг бид нар боловсролд хамаагүй гэж хайж байгаа асуудал биш ээ. 0-2 нас гэдэг бол угнаасаа хүүхдийн хөгжлийн хамгийн алт үе байдаг юм байна. Энэ бол эрүүл мэндийн асуудал, хүүхдийн хөгжлийн асуудлууд, нийгмийн хамгааллын асуудал учраас ер нь бол Монголын төр энэ 0-2 насны хүүхдийн хөгжлийн ийм цогц хөтөлбөр бодлого гарах хэрэгтэй юм бил. Гарах хэрэгтэй. Өнөөдөр яашлын тогтолцоотой улс орон байхгүй л дээ. Өнгөцс гүшүүнэ. Францт л нэг тийм тогтолцоо байна. А тэгээд ер нь бол бусад улс орнууд бол ингээд өдөр өнжүүлэх тийм ээ. За одоо манайхны эрдгээр бол хүүхд тарах үйлчилгээс гэдэг юм уу. Энэ олон сонголттой юм байгууллагын одоо өдөр өнжил хүүхд тарах үйлчилгээс гэдэг юм уу. Нэг ийм тогтолцоог бид нар цаашдаа сонгох ёстой юм байна гэж бодож. Харин ч бид нар ийм хоёр настай хүүхдийн үйлчилгээ бид нар дэмжиж өгөх юм бол олон ажилгүй эмэгтэйчүүдийг ажлын байртай болгох ийм нийгмийн асуудлуудыг давхар шийдэх хэрэгтэй. Яагаад тэр энэ хоёр настай хүүхд төр бид нар ийм асуудал өндөд байгаа юм бэ гэхээр ерөөсө 2 настай хүүхдийг ингээд яашилт бүртгэхээр намар бүртгүүлсэн 40 хүүхдийн 30 нь байхгүй болчтой хавар 10 хүүхд нь л үлддэг. Маш их өвчл ханиа томооны үед өвчл их байдаг учраас үндсэндээ ингээд эцэг эхчүүд нь бараг нөгөө яашилт бүртгүүлсэн хүүхдүүдээ ингээд нийт бүртгүүлсэн хүүхдээ чинь бараг үндсэндээ 70% нь яашилтаа ирдэг юм байна. Ингээд нөгөө нэг сургуулиудын одоо цэцэрлэгүүдийн сул оронтой хувьсах зарлууд санхүүжлэгдээд явж байгаа нэг ийм асуудал. Тэгэхээр бид нар энэ 0-2 насны асуудлыг бид нар хөсөр хаяхгүй.
Энэ бол Монголын төрийн хамгийн том бодлого. Үр хүүхдээ Содмын төлч 85 дэд болцролын асуудал бол нэлээд анхаарал татсан хуулийн зохицуулалт байгаа. За ер нь бол дэд болсон засаглалын их том зохицуулалтыг бол Нэгийн Англиг яагаад хуульчилж байгаа бас анхаарал татсан. Нийтдээ 10 удаа бол хууль өөрчлөлт орсон байлээ. За бид нар өнгөрсөн одоо үйлчлүүлсэн хуулиудаас хамгийн гол онцлог зохицуулалт бол удирдах зөвлөлийг 7-15 гишүүнтэй бүрдүүлээд 50 үүнээс 51% нь үүсгэн байгуулагчийн төлөөлөл байна гэсэн төрийн өмчит хуулийг сургуулиуд дээр. За гэхдээ үүсгэн байгуулагчийн төлөөллөгийг зөвхөн амруулахгүй өөрөөр хэлбэл удирдах зөвлөлийн үүсгэн байгуулагчийн бизнесийн төлөөлөл, орон нутгийн төрийн байгууллагын төлөөлөл, тухайн сургуулийн багш, суралцагч, төгсөгч, мөн хараатус гишүүдийн бүрэлдэхүүнтэй байхаар ахна. Харьцангуй нийгмийн боловсролын их зүү харилцаанд оролцож байгаа субъектуудын төлөөллийн массыг бол нэлээд хангаж зохицуулсан шинэлэг зохицуулт бол болсон. За хоёрдогт гэх юм бол өмнө нь бол их сургуулиудын гүйцэтгэх засаг буюу директор буюу захирлуудыг шууд удирдах зүйл буюу сонгох шалгуураар яамдаа шууд томилдог байсан. Өнөөдөр дээд боловсролын засаглалын хамгийн том өөрчлөлт бол удирдах сонгон шалгуураар хийгээд удирдах зүйлээс яхна томилдог болж байгаа. Энэ удирдах зүйл нь болохоор массын төлөөлөлөг бол бүрэлдэхүүнтэй байгаа учраас харьцангуй нээлттэй шударга арай төвшлөлтэй зохицуулт болсон гэж үзэж байна. Арай төвшлөлтэй юу? Арай төвшлөлтэй. 51% төвшлөлтэй. Олонх нь үүсгэн байгуулагч эзэд томилдог байх юм бол туузын хараатас актив хөвчлөө, эрдэм хөвчлөө ч хаос яриад боллоо. 7-15 байгаа.